гоо үзэсгэлэнгээ зэвсэг болгосон дамагт Калифотра хатны төвх. Манай эртний өмнөх 69 оны 11-р сарын 2-ны өдөр эрх мэтэл гоо үзэсгэлэнгийн хатан оргил гэгддэг Египтийн сүүлийн параун 7-р Калифотра Пилифатер мэндэлжээ. Ухаалаг боловсрал өндөр Калифотра дэлхийн хамгийн домогт эмхтэй болж чадсан юм. Тэрбээр эцгийнхээ нүлэн доор Египт, Израиль, Араб, Сир, Перс, Грек зэрэг маш олон хэлээр ярьдаг маш боловсралтай нэгэн байжээ. Тэрбээр хүмүүсийг өөртөө татах ховорхон авьяастай нэгэн байсны зэрэгцээ эрх мэдэл гагцхүү ирчүүдийн гарт байсан тэр цаг үед тэднийг өөртөө татах замаар оргилд хүрсэн нэг юм. Калифотрагийн аав 11-р Птоломей Авлет нь харгас хэрцгий бүх хүний үзэн ядалтыг төрүүлсэн хүн байв. Гэхдээ Калифотраг татвар юмээс төрсөн гэлцдэг. Учир нь Авлетийн цорын ганц хууль ёсны охин нь мөн л хатан хаан байсан Береника юм. Птоломей манай эртний өмнөх 51 онд өвд болохдоо 16 настай үзэсгэлэнд Калифотра, түүний дүү 13 настай Птоломей Дионист нарт хаан ширээгээ өвлүүлэн үлдээжээ. Египтийн эртний уламжлалыг даган эгчдүү хоёр хоорондоо гэрэлсэн байна. Калифотра тухайн үедээ ихэд алдартай байсан Александрийн хотод өсчээ. Энэ хотод шинжлэх ухаан яруу найраг цэцэглэн хөгжиж байсан тул ортод алдартай яруу найрагчид уран зураачид байдаг байв. Оюунтаг орчинд өссөн Калифотра гайхалтай боловсрал эзэмшихийн зэрэгцээ хэд хэдэн хэлээр чөлөөтэй ярьж гүн ухаан, уран зохиол судлан янз бүрийн хөгжмийн зэмсэг тоглолтог байжээ. Тэрбээр өвөг дээдсээсээ улс төрийн ухааныг өвлөн авсан боловсралтай дээр дурбулаан галбартай байжээ. Калифотра хүсэл тачаалаа хангахын тулд олон тооны сайхан залуустай холбоотой байсан гэдэг. Гэхдээ энэ нь тухайн үед ёс суртахуунгүй тооцогддоггүй байв. Аймшигтэн хатан хаан хайрын үнц хин болгон өөртөө учирсан залуусын амийг золиослдог байсан аж. Түүнтэй өнгөрүүлсэн ганц шөнийн төлөө үхлээс жагаагүй залуусын толгой хатны ордонд чимэг болон үлгэвддэг байсан гэдэг. Насанд хүрээгүй 12-р Птоломей Дионисттэй гэрэлсэний дараа Калифотрад эрх мэдэл өөрөө л гарт нь ороод ирэх юм шиг санагдав. Гэхдээ түүнийг ямар зүйл хүлээж байгааг тэр өөрөө ч мэдсэнгүй. Түүний дуу буюу нүхрийг Пафин химэх тайган хүмүүжүүлж байлаа. Пафин шавиа хүмүүжүүлж байхдаа улсынхаа хамгийн дээд нэр нөлөө бүхий удирдагч болно гэсэн далд санаагаа хэрэгжүүлж байв. Манай эртний өмнөх 48 онд Пафин Александрчуудыг Калифотрагийн эсрэг босгож чадав. Эсэргүүцэж улангассан арт түмэн Калифотраг хөнөөхийг завджээ. Тиймээс хатан хаан үнэн жалбтуудаа цуглуулсан зүгтхаас өөр аргагүй болов. Эгчтүү эхнэр нөхөр хоёр өөрсдийн эрхээ цусаар өмгөөлөх шийдэв. Яг энэ үеэр үүмийн самууныг мэдсэн Юлий Цезар Египтийн хэрэгт оролцсон египтчүүдээс үрээ авахар шийдэв. Тэрбээр цэргээ тарааж өөр дээр нь хурч ирэхийг Птоломей Калифотра нарт тушаажээ. Гэвч залжин Пафин зөвхөн цэргээ тарах тушаалыг дуулган харин урилгын талаар амнээсэнгүй. Гэхдээ Пафини төлөвлөгөө хэрэгжсэнгүй. 19 настай гоо үзэсгэлэн ид боловсрч байсан Калифотра Цезартай уулзсан толгойг нэргүүлж дөнгөсөн юм. Дэлхийн түүхэнд үзэсгэлэн тэмхтээчүүдээс болж дайн самуун гарч байсан тохиолдол бишгүй. Түүний нэг нь Египтэд өрнүүлсэн Цезарийн дайн байсан юм. Тэрбээр гагцхүү хатан хааны хайраас болж дайн дэгдсэн гэдэг. Хэрэг явдал өрнөснөөс хойш нэг их удалгүй 12-р Птоломей нийлмөрөнд живж Пафин оргон зүгтснээр дайнд олсон юм. Александрийн хотод амглан тайван тогтлоо. Улс төрийн байдлаас олж Ромын Цезартай гэрлэх ямарч боломж байсангүй. Египтчүүдийг эмх замбраагүй болгохгүй тул Цезар Клеофатраг дүү 13-р Птоломей Нетростен гэрлэлв. Нетрос 16 настай мөн өвчтэй байсан тул энэ нь өнгөн төдий хуурмаг гэрлэлт байлаа. Өөрөөр хэлбэл Клеофатра Цезарийн нууц амраг хивээр үлдсэн юм. Цезарийг үзэсгэлэнд Клеофатрагийн тэмцэрч жаргаж байх үед Ром хотод эмх замбраагүй байдал газар авч цус хасгарч байлаа. Гэвч Цезар тээш хүлгийн жолоо залахыг яараагүй төдийгүй амраг хосууд нийлмөрнөр аялахаар зэхэж байв. Гэхдээ Ромын нөхцөл байдал хяналтнаас гарч исэн тул Цезар эх орон руугаа жолоо залахаас өөр аргагүй болж амраг Клеофатрагаа аргагүй орхив. Хэдэн сарын дараа Клеофатра хүү төрүүлж Птоломей Цезаран гэж нэрлэжээ. Харин Цезарийн хүүг төрүүлэн ирээдүйн хаан гэж өргөмжилсэн боловч Цезар альбан ёсны бичгтээ түүнийг өргөмөл хүүгээд гэрээслэл бичгтээ миний өв залгамжлагч гэж нэрлсэн байна. Ийхүү Цезарийн хүү төрснөөр тэдний харилцаа илэрхий болсон юм. Гэхдээ урд өмнө ч нууцлагдмал зүйл байгаагүй юм. Удалгүй Ром хотод Цезар Клеофатрагийн хүүг өв залгамжлагчаараа тодруулах нь гэсэн цуу яриа тархлаа. Цуу яриа Цезарийн болгоомжгүй байдал түүний амьдрах хонгийг богинсгосон юм. Манай эртний өмнөх 44 онд Клеофатра Цезарийн амиа алдахыг нүдэрээ үзсний хойно нутаг руугаа буцжээ.
Цезарын үхэл Египтийн хатан хаанд маш хүндэр тусав. Түүний итгэл найдварт төгсгөл ирсэн юм. Манай эртний өмнөх 44 онд Айдас хөөдөс давтсан Клеопатра Александра хотод иргэн ирэв. Ирээд дотоотыг эмх замбраатай болгож байх үед Клеопатра анхаарлаа гадагш шандуулсаар байлаа. Тэгхээс жаргахгүй байсан юм. Учир нь Цезарыг алах хувилдааны толгоо нь Марк Антоний байсан ба тэрээр манай эртний өмнөх 44 онд Ромын хаан болон өргөмжлөгдөв. Энэ үед болсон дайнд Клеопатра Ром тийш тусламж үзүүлэхийг азнан байдлыг харан унжиж байв. Жилийн дараа түүний дүү болох нөхөр нь насорлаа. Клеопатраг нөхрийнх нь хөл буруутгаж байсан хэдий ч юу ч батлагдсангүй. Ингээд Клеопатра цорын ганц эрх мэдэлтэй хүнээр үлдэж дөрвөн настай Цезарыг залгамжлагчаараа тодруулав. Манай эртний өмнөх 41 онд Антоний Клеопатраг Ромд төрчээ. Клеопатра урлагийн хүлээн авч маш дэгжин тансаг гоёмсог хувцлан Ромд ирснээр тэдний хооронд маш дотн хувийн харьцаа тогтсон байдаг. Клеопатра Ромоос босож явах үедээ өөрөө ч мэдлгүйгээр Марк Антонигийн зүрхэнд оч усргаж орхив. Манай эртний өмнөх 42 онд Брутад ялалт байгуулан Грекийг тойрч явсан Марк Антониг хаасайгүй ёслол төгөлдөр хүлээж авч байсан бол гагцгүй Клеопатра түнд анхаарал хандуулсангүй. Энэ нь Марк Антониг игдүүцүүлж тэрбээр Клеопатраг басамжлан доромжилж өршөөл эрэн мөргүүлнэ хэмээн мөрөөдөж байв. Харин хатан хаан ийм үйлдэл хийхийг яарсангүй. Цезарыг байлдан дагуулахад даруй зан хангалттай байсан бол Антониг сөхрүүлэхийн тулд илүү хүчтэй арга хэрэг болсон бөгөөд Клеопатрач аргаа сонгохдоо алдаа гаргаагүй юм. Удалгүй Антони үзэсгэлэнд хатан хааны хүлдэр хөлбөрч түүнийг доромжлон басамжлан гэсэн мөрөөдлөө санахч тэнхэлгүй болов. Антониус Клеопатратай ийхүү холбоо тогтоосондоо маш их бардамнаж бахархаж байсан ба Клеопатрач Ромын хааны хүчийг ашиглан өөрийн дайснуудаа замаасаа зайлуулж чадав. Алхам бүрээ тооцоолон хийдэг Клеопатра Цезарыг Ромын залхамжлагч гэдгийг хүлээн зөвшөөрүүлж, арт түмэнд нөлөө үзүүлж чадах багдуу Арсенаигаас үрд салахын тулд бүхий л аргыг хэрэглэж байв. Ухаангүй дурлсан Антони хоёр хүслийг нь хоёуланг нь биелүүлв. Ром хот Цезарыг хууль ёсны залхамжлагч хэмээн хүлээн зөвшөөрч, харин Милетэд нуугдж байсан Арсенаи Дианагийн сүм талагджээ. Мөрөөдөл биелсэн шагнал болгон Клеопатра Антонид биеэ тушаав. Тэдний амраглал бүдүүлэг үйлдэлээр дүүрэн байлаа. Үзэгсэлэнд хатан хаан архиуж дуудуулан нууц амрагтайгаа хэрэлдэн харааж зүгтэг байжээ. Харин энэ бүхнэн бүдүүлэг Ром дайчинд хаанаас ч олж чадшгүй таашаалыг өгдөг байсан гэдэг. Заримдаа тэд зарц усан цэргийн хувцас өмсөн Александрагийн гудамжаар гүйлдэн зүрж өнгөрсөн хүмүүс согтуу архичудтай хэрүүлүүдэн энэ бүхнэн зодон зохионоор дуусх нь энэ үхэнд байв. Овчин залтай хүч чадалтай Антони Клеопатра нар солиотой зугаанаасаа болж хэдхэдэн удаа нэвшртлээ зодуулж хэжээ. Гэхдээ л тэд дахин шинээр тэнэг үйлдэл сэтгэн туршдаг байлаа. Нэгэн удаа Клеопатра цууны усмал ууж чадна хэмээн зарлаж байв. Хатан хаан зүгээрч нэг бардамнаагүй гэдэг. Тэрээр сувдан эмгээ чихнээсээ аваад өмнө нь бэлдсэн цуутай айгандхийн уусгаад гайхширсан олны өмнө ууж орхичээ. Антони ийм гайхалтай зоригтой эмгтэйгээр бахархахгүй байж чадсангүй. Клеопатра Антони хоёрыг зугаа цэнгэлд мансуурч байх зуур Ромд үндсэн Антонигийн эхнэр Клеопатрагийн гараас нүхрөө авна гэсэн найдвараа алдсан байв. Бүхэл аргаа хэрэгэлсэн боловч тусыг эс олон эцэстэй Перусений дайн гихчийг өдөв. Антони явхаас харахгүй боллоо. Антони манай эртний өмнөх 40 онд Египтээс гарахад Клеопатра түүний ихэр хүү охин хоёрыг гаргажээ. Антонигийн хувьд хүчрхэг баян улсын хатан хаантай холбоотой байх нь түүнд ашигтай байсан учраас өөрийн хоёр хүүхдээ албан ёсоор хүлээн зөвшөөрчээ. Үүний дараахан Клеопатра түүнд дахин нэг хүү төрүүлж өгчээ. Клеопатра улам хүчрхэгжиж арт иргэдэн түүнийг бурхантай зөвлөх болов. Тэрбээр Александр хотыг соёл боловсролын төв болгон хөгжүүлэхийг зорж байлаа. Клеопатра урт удаан 3 жилийг Антонигоос хол өнгөрөв. Манай эртний өмнөх 36 оны сүүлээр Сир улс руу дайнд марцсан Антони Азийн гэрэгт тулж ирээд гинт нийл мөрний үзэсгэлэнт бүсгөөгөө санав. Зүрхэнд нь хүчтэй дүрлцэж байсан хайрын гал Антони Клеопатра руу хүлгийн жолоо залхад хүргэжээ. Удалгүй амргууд дахин уулзлаа. Клеопатра Антониг иргэн ирэхэд ихэд баярлсан ч эхнэр хүүхэд рүүгээ дахин явна гэхээс үхтлээ айж хайр халамжаа улам ихсгэн нэг л удаа явах тухай яриа гарахад хоол унтнаас гарч өдөр шөнөгүй нулимсан далай урсгадаг байжээ. Гэвч Ромын тушаалаар Антонио Арменийг байлдан эзлэхээр явлаа. Энэ удаад Клеопатра удаан хүлээсэнгүй. Хэдхэн 7 хоногийн дараа ялалт байгуулсан Антони баяр багтлаа Клеопатратай хамт Александрийн хотод тэмдэглэхээр ирэв. Инснээр их орон сенат арт түмнээ дарамжилж байсан хэдий ч Антонигийн толгойд гагцхүү Клеопатрагийн хайрал эргэлдэж байлаа. Их орноос холдсон Антони бараг л Египтийн хаан боллоо.
Тэрбээр Клеопатрагийн дүрс бүхий зоо сурлах мөн дайчдын бамбан дээр хатны нэрийг сэлхийг тушааж байв. Манай эрний өмнөх 31 онд Антонигийн эхнэрийн дүү Октавиан Клеопатрад дайн зарлав. Клеопатра болон Антонигийн айрам хүн хүчээр илт тав байсан тул тэд ялал байгуулна гэдэгтээ итгэлтэй байлаа. Хайр дурлалын явдалд азтай одтай хүчтэй байдгийнхаа адилаар удирдахч жанчны үргийгч сайн гүйцэтгэж чадна гэж бодсон Клеопатра Тэнгисийн цэргийн нэгэн хэсгийн удирдлагыг гартаа авав. Манай эрний өмнөх 31 оны 9-р сарын 2-ны өдрийн шийдвэрлэх Тэнгисийн дулаанд гагцхүү Клеопатра л Антони хөөдөж орхисон гэдэг. Нууц амаргийнхаа төлөвлөгөөг ойлгоогүй тэрбээр шийдвэрлэх мөчид усан цэргийн хүчээ татан зүгтасан юм. Ингээд ромчууд ялалт байгууллаа. Антони ялагдсныхаа дараа Клеопатраг буруутхан түүнийг харахыг ч үсэхгүй байв. Ингээд Антони дотор нь хуралцсан бухимдал гутралаа тайлахын тулд байнга хөлжөрөх болов. Харин Клеопатра зөвхөн амиа хацайлан хэрхэн аврагдах талаар цаг мөч бүрт бодож байв. Анхандаа амиа хорлох санаа түүнд төрж байв. Тэрбээр Тэнгисийн эрэг дээр гайхалтай бунхан байрж цаг нь ирэхээр бүхий л эрдэнсийнхээ хамт шатаах тушаал гаргаж байлаа. Гэхдээ тэрбээр амьдралд дэндүү хартай тул зүгтгэр шийдв. Улаан тэнгис рүү очих хуурай замд хөлөг онгоцуудаа байрлуулж чадсан ч арабчууд шатаажээ. Ийхүү түүний төлөвлөгөө амжилтгүй боллоо. Ингээд тэрээр хор ууж өгөхөөр шийджээ. Клеопатра ямар нэг өвчин зовиургүйгээр нөгөө ертөнцөд илгээх хорыг үхлийн ял сонссон боолууд дээр туршин сонгохоор болов. Олон оролдлого хийсний эцэс жижиг могооны хор яг таарсан зүйл болох нь батлагджээ. Эцэст нь Клеопатра Антонитай эвлэрв. Гэхдээ Антони нууц амаргийнхаа нүднээс далдуур эхнэрийнхээ дүү Октавиан руу бэлгсэлт илгээдэг байжээ. Учир нь Октавиан бол ялагч. Антониг баатар ялагч байхад нь хайрладаг байсан Клеопатра Октавианыг илүүтэйгээр сонирхох болов. Хэдийгээр 37 настай болсон ч гэлээ Клеопатра гоо үзэсгэлэндээ итгэсэн хിവэр л байв. Энэ үед хатан хааны элч Октавиан өөрт нь дурлаж юу хүснэг нь хийхэд бэлэн байгаа тухай мэдээд болгов. Ингээд Клеопатра аврагдаж харин Антони амиа арах цах үлтлээ. Гэхдээ хов тавилан Антони дахин боломж олгов. Ромын цэргүүдтэй тулалдсан Антони ялалт байгууллаа. Хатан хаан дахин баатар эрд хайртай болов. Тэрбээр үнэн ч хоёр шивгчнтэйгээ нуугдахаар шийдэж харин Антониг алах тушаал өгөх шийдвэр гаргаагүй байлаа. Клеопатра өөрийнх нь үхлийн талаар мэддэх элчийг Антони руу илгээв. Гэхдээ тэрбээр үхлийн талаар бодоогүй байсан юм. Ялалт байгуулж ирсэн Антони хатан хааныг өөрөөс нь урвсан гэж мэдэж байсан тул Клеопатраг хайж хэллээ. Яг энэ үед нь түүнийг нас барсан тухай мэдээ ирэв. Антони сэтгэлээр унлаа. Удалгүй Антони үхлийн ирмэг дээр байгааг сонссон Клеопатра түүн дээр очиход Антони дөнгөж амьсгаатай төдий байв. Хатан хаан амьд байгааг харсан Антони хүч сэлбэгдэн сэргэсэн ч хайртай бүсгүйнхээ гар дээр таалалт өгсөн юм. Клеопатра Антониусийн араас гашуудан хоолнд насч гарч үхлээ хүлэн суух болов. Клеопатра Антониг ошуулсныхаа дараа ордонд иргэн очих шийдлээ. Тэрбээр ялагчдтай хилэлцээр хийх гэсэн боловч оролдлого талаар болов. Яг тэр үед Ромын шинэ хаан Антонийн дайсан Октавиан Египтэд ирж хүүхдүүдийг нь зайлуулна хэмээн сүрдүүлснээр Клеопатра үхэх тухай бодлосоо салж амьд явах хүсэлтэй хэмээн Октавианд итгүүлсэн нь хуурамч хэрэг байжээ. Октавиан ч Клеопатрад сайхан амьдрал бүхнийг хивээр байлгахаар амласан боловч Клеопатра өөрийн хүүхдүүдээ хаан ширээнд гарах ямар ч боломжгүй гэдгийг нэгэнт ойлгосон байв. Октавиантай хайр дурлалын харилцаа тогтоож чадсан ч гэлээ Октавиан Клеопатраг гинжлэн сүх тэрэгнийхээ ард боол мэт хөтлөн явах болно гэсэн таагүй мэдээ түүний чихийг дэлсэв. Өөрийнхөө талаар энхүү мэдээг сонссон хатан хаан амиа хорлохоор шийдлээ. Ялагдсан хүмүүсийг өрөвдөх мөн өөрийгөө өрөвдөх гэдгийг огтхонч мэддэггүй байсан тул түүнд өөр гарц байсангүй. Тэрбээр манай эрний өмнөх 30 оны 8-р сарын 12-нд 39 насандаа насан эцэлжээ. Тэрээр манай эрний өмнөх 30 оны 8-р сарын 12-нд насан эцэлжээ. Тэгэхэд Клеопатра 39 настай байв. Хаадын тансаг ёсоор зассан усан санд сүүлчийн удаа орж, могоон хор бүхий сагстай жим савчруулаад Октавианд сүүлчийн хүсэлтэд бичиж илгээжээ. Клеопатра захидалдаа өөрийг нь Антониусийн дэргэд оршуулахыг гуйсан байв. Октавиан захиаг унших үед тэрээр аль хэдийн амгүй болсон байлаа. Захидлыг авмагц Октавиан яран эмч нарыг дуудаж, могоо хорыг биеэс нь гаргасан боловч Клеопатра сэргэсэнгүй. Клеопатрагийн үхлийн талаар маш олон таамаглал байдаг. Орчин үеийн таамаглалаар Клеопатра амиа хорлоогүй, харин Октавиусийн гарт алагдсан байж магад гэж үздэг байна. Учир нь Клеопатра Ромын эсрэг хамгийн хүчтэй дайсан тооцогддог байжээ. Ийхүү Клеопатраг яслал хүндэтгэлтэйгээр Антонигийн дэргэд оршуулжээ. Харин Юлий Цезар болон Клеопатра нарын хүү Цезарионыг засгийн эрхэнд гарах магадлалтай хэмээн цаазалсан юм.